Сэдэн дамбыг төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүнээр томилох саналыг дэмжиж гисэн томьёолоор санал хураая, санал хураал. Найман гишүүн оролцож 50 гишүүн дэмжиж 86.2% саналаар санал дэмжигдлээ. Чуулганы хуралдааны эдийн тухай хуулийн 45-2 дугаар заасны дагуу гишүүнийг олонх нь томилё гэсэн саналыг дэмжсэн бол энэ тогтоол батлагдсан тооцоно гэж үзлээ. Гишүүнийг томилох тухай тогтоол батлагдлаа. Одоо эцсийн найруулгыг та бүхэн танилцуулъя. Төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүнийг ажлаас чөлөөлөх тухай улсын хурлын тогтоол. Төрийн албаны тухай хуулийн 34-р зүйлийн 34-12 дахь хэсэг, Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны эдийн тухай хуулийн 45-р зүйлийн 45-2 дахь хэсгийг үндэслэн Монгол Улсын Их Хурлаас тогтоохон даваа нямын даваа очир тогмодын хатхуу нарыг бүрэн эрхийн хугацаанд уулсгуулсан тул төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүний үүрэгт ажиллаас нь чөлөөл сугаа. Энэ тогтоолыг баталсан өдрөөс эхлэн дагаж мөрднө. Эцсийн найруулга дээр саналтай гишүүд байна уу? За, эцсийн найруулга сонсон тооцлоо. Төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүнийг томилох тухай тогтоолыг та бүхэн танилцуулъя. Төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүнийг томилох тухай Төрийн албаны тухай хуулийн 34-р зүйлийн 34-4, 34-5 дахь хэсэг, Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны эдийн тухай хуулийн 45-р зүйлийн 45-2 дахь хэсгийг үндэслэн Монгол Улсын Их Хурлаас тогтоохон Балдангийн Баатар зэрэг Самдангийн Цэдэн дам нарыг төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүнээр томилсугаа. Энэ тогтоолыг батлсан өдрөөс нь эхлэж дагаж мөрднө гэсэн. Эцсийн найруулга дээр саналтай гишүүн байна уу? Алгаа эцсийн найруулга сонссон тооцлоо. Шинээр сонгогдсон төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүдэд баяр хүргэе. Та бүхэнд ажлын амжилт хүсье.